99.4 м квадрат дөрвөр орон сууц танилцуулъя. Танилцуул гэж би одоо өөрөөс танилцах гэж байна. Ах, нэг юу яач шар дасанд нэг хэдэн хуушур ярьчих. Шар тас. Тийм, дүү нойрцтой яднаас хоол. За, үүдээр орж ирээд ямарчсан үүдний шкаф байрлсан байна. Одоо шууд гал тогоотойгоо зочин өрөө залгаа байрлсан байна. Тэгээд дотор заслын хувьд гэх юм бол ерөнхийдөө бүтэн рэклсэн байна. Сууц маань. За, ийшээ яваад ийшээ бол өнөр өтгөн олон хүүхэдтэй айл их зүгээр юм уу гэж би харж байна. Яг тэгэхээр дөрвөн өрөө хөөрхөн зохион байгуулалттай. Тийм, тусдаа хүүхдүүд маань одоо том болоод дөрвөн тусдаа болсон гэдэг шүү дээ. А за, энэ тийш нэг талд маань ертөнцийн зүгээр баруун тишээ болон хойшоо ойрцсон байна. Ертөнцийн зүг мэддэггүй юм байх юм бол сурч аваарай. За, зочны өрөөний цонх маань мөн адил баруун тийш харсан байна. Энэ байрны хамгийн гол давуу тал нь 130 дугаар сургууль, 128 дугаар цэцэрлэгтэй яг хажууд нь дэргэдээ. Сургууль цэцэрлэгт хүүхэд нь явдаг, улсын сургууль цэцэрлэгт харьяа хүүхдүүдтэй айл байх юм бол зүгээр даваа яв. За, ийшээ баруун тийш харж энэ талд харагдаж байна. Хурд рапид хороол харагдаж байна. Ярилцаад өгнө гэж байгаа. Нааштай ер нь их хөөрхөн. За, ингээд энд нэг зочны өрөө байгаа юм байна. Энэ зочны өрөөний нам цонх нь урагшаа харж байна. Урагшаа харсан. Ер нь бол их нам гүн биш үү? Урд талд нь угаасаа ингээд тойроод урд талаар нь баруун талаар нь өөрөө ертөнцийн зүрх мартаа байхгүй тий. Орж ирсэн толгой хэрэгэд тойроод угаасаа ингээд рапид хороол барьж байгаа. Тэгэхээр нөгөө хотон дунд болохоор ингээд маш гоё нам гүн байна. Одоо ямар ямар халуун юм бэ тий. Халууц. За, энд бас дахиад нэг хүүхдийн өрөө байрлаж байна. Хүүхдийн өрөө байрлах бол их хөөрхөн боломжтой. А яг орж ирж байгаа айлууд дахиад энд зохион байгуулалт арай өөрөөр хийж байна. Энэ хөгжлийн оронд одоо юу гэдэг юм, хөөрхөн ширээ, жижигхэн ширээ байрлах. Йоо, ямар аймар халуун юм бэ. Ашууд энэ балкон байна. Балкон дээр гараа сууж байгаа. Энд сууж байгаад ярьж чи тойроод явчихдаг өөр гэж. Йоо, балкон дээр гарч цэрүүцэж аймар халуун байна. Яа, тэр энэ байр юу юм бэ нэ? Өөрийнх нь нөгөө хийсэл мэрсэн дээрээс нь нөгөө бүтэн ингээд рэхсэн болохоор дулаан халдалт байхгүй. Маш дулаахан гоё юм заастаа уучлаарай юм. Өөр арга алга, зүгээр халуун. За, ийшээ явна. Гоё байр. Надад бол аягүй таалагдсан. Ер нь надад таалагдсан байр гэх юм дөө. Бүгд таалагдсан. Ингээд тэндээ бас хүүхэн 50 мянгатай юу юм нөгөө зай гаргацсан, зай талбай шийдсэн байна. За, угаалга өрөө. А энэ байрны бас нэг давуу тал нь юм байна. Анх бол ашиглалтанд орохдоо хоёр угаалга өрөө байсан. А тэгэхээр энэний өмнө эзэмшигч маань өөрөө нэг угаалгын өрөө байхгүй болгосон. Тийм тийм өмчтэй наацтай угаалгын өрөөтэй арай багч яагаад байхгүй болгосон юм бэ тэр хүн ээ. Энэ талынхаа өрөөнд дахиад нэг угаалгын өрөө гаргах боломжтой юм байна. За, энэ талын өрөөнд одоо нэг ТV үзэх юм намайг бичлэг хийж тав дахь юм хангаж өгч байгаа. Тэгээд гарч байгаарай гэж. Энийхээ хаана юу угаалгын өрөөнд байсан гэхээ? Нэг угаалгын өрөөнд. Нэг угаалгын өрөөнд. Яг энэ хэсэгт. А яг энэ хэсэгт юм уу тийм. Энэ дээр энэ энэ энэ. За, энэ өрөө бол ерөнхийдөө бол ээж аавын өрөө буюу мастер өрөөний өрөө шиг. Энэ өрөөний яг энд угаасаа ингээ харахаар энд угаалгын өрөөгөө орсон юм хаалга байсан гэж байгаа байхгүй. Тэгэхээр одоо худалдаж авах сонирхож байгаа хүн байх юм бол энэ хаалганд хаалга гаргаж сэтгээд шууд мастертай өрөө гэсэн үг шүү. Дөрвийн дөрвөн өрөө байр, хоёр угаалгын өрөөтэй. Нэг угаалгын өрөөтэй биш. Жоохон сэрвэс тийм. За, энэ орон сууц маань өрөө хоёр дахь байрлаж байгаа. Тэгэхээр ер нь гурван тал руугаа харсан харууцтай, урагшаа болон баруун тишээ. Аа тэгээд хойд зүг рүү харсан харууцтай. Тэгэхээр өдрийн турш нар үзнэ, өглөө өдөр оройн оройн ч нар нааш. Тийм ямар ч өглөө өдрийн бол нар үзнэ. Тэгэхээр хөөрхөн байран төв замтайгаа ойрхон, сургууль цэцэрлэгтэйгээ ойрхон, одоо хороо дүүрэгтэйгээ ойрхон, хороо дүүрэг манай энэ рапид хороо дотор байрлаж байгаа шүү дээ. Иргэдийн үйлчилгээний нийт цэгийн үйлчилгээ маань тэгэхээр ерөнхийдөө бүр маш их давуу талтай байр байна. За, ингээд гадаа зогсоол бол бас бэс. Нөгөө орон сууцнууд маань хүмүүс гадаа зогсоол аюу асуугаад байдаг. Гадаа зогсоол бол хангалттай аймар сул гадаа хэдхэн машин байх юм те. Та нар хэдэн машин чамайг очиж тавиар ихгүй. За, энэ хэсэгт бол ингээд үүдний хэсэг байрлаж байна. Ингээд энэ орон сууцны маань танилцуулгатай хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн бараг л влогоор уулзъя. Дараагийн байрыг гоё байр байх болтугай гэж хүсэж байна. За, баярлалаа, баяртай. Үгүй авахгүй шүү дээ балаа. Хавьяа. Цугаа авах гэсэн шүү дээ.